Багшаа гэнэ. Бас тасаа баса. Багшаа. Бас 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 Багш. Энд ингээ сууж байгаа бүх хүмүүс миний хүү багш штэ. Чи энэ багштай ингэдэж штэ, хоёулаа мэднэ те. Ингээ яадаг билээ? Үлэмжээ. Миний хүү, за үлэмж. За нэг өнхөрч, өнхөрч. За хоп хоп хоп. Аа. Чи одоо тэг энэ ингэж ёсолдсон штэ. Тэрийг үзүүлч. Тхүү. Би ч та хувьтай хүн юм аа. За босоод ир. Ингээд одоо Монголын шилдгүүд. За ёслоорой. Үлэмж. Миний бодлоор багш гэдэг хүн анхлан хичээлж байгаа хүүхдээр яг урд нь явж зааж чиглүүлж сургаж байдаг. Аа тухайн хүүхэд өсч хөгжөөд бэлтгэлээ хийгээ тэмцээн уралдаанд ороод нэг мэргэжлийн тамирчин болсон байгаа шүү дээ. Тэр үед яг хажууд нь ингээ хөтлөө яв гэж. А бүр өндөр найз нөхөр шиг гэсэн. Найз нөхөр шиг нь зөвлөж зөвлөж А бүр өндөр зэрэглэлийн тамирчин болчихсон үед нь ард нь яв гэж. Тэр тамирчин юу хийхээ, юу одоо ярихаа мэддэг болсон. Багш ард нь тэр тамирчнаа хараад дагаад явдаг. Гэж та боддог уу? Гэж би боддог. Явах хэрэгтэй. Тэгж томьёолж хэлж Тэгж томьёолно.